Эзэн богд Чингис дэлхийн дайдыг хэдийн эзэлсэн байлаа. Таны хажуугаар дайчин гэгчээр нэгэн бүтэлгүй баатрийн хайрын түүхийг энд өгүүлрөө. Арын дараа би утмаар гуцамж чаддгүй хамраас ус гараад байди. Байц. Шамаг ичин энэ арт мөн дунд хөл нүцгэн баатар гэж авгалтгүй байц. Хамгийн монголоор алдартай хөл нүцгэн баатар гэж юу? Тийм ээ. Тийм ээ. Ээ чи юу? Тийм ээ. Яа хайхаа. Эрч миний өвөө. Ий байлгүй те. Ийд харин алхаг байгаа юм да нэг. Монгол утламсэрэж альчаалгүй морилж байна аг үхүү. Энэ аравт чинь ягаад тавд болсон байдгүй лээ. А? Тараад. За. Ягаад? Өгнөрөөд. А түрүүний тавтай байна. Тараад. Аравлах хэрэгтэй та. Өгнөрөөд. Эх баяр. Баха бүрэн байгаа байна. На богнирот. Огнирот. Өнчөдө бол. Ураалд дуу хар. Онон гол руу эрэг. Наран ургах цүг хар. Эйсиг гаргунд гарах. Йоо шоо гаргунд гарах. Йоо заа. Ардын дараа цөмөр ингэж холгодчих явж байгаа яаж хийж байгаа нь? Эцэг богдынхаа тэр нийлээд багтаа нэг байлж үцсэх юмсан тий. Хөөе. Өгш. Бид нар байж тээ. А? Хизээч байлтахгүй. Би бүгдэрэг. Ер нь хүн чулуу болохгүй нэ бие байн гаргуун тайчид үг яас юм. Чамаг би бүр гаргуун тачгараа төхөө. Хөдөлгөө байж штэ тэр. Надад их хэрэг байхгүй штэ. Бид нар бол дүмтээс хөглөж зуутад хуваарлагдаж. Зуутаас адлагдаж 10-д ирсэн адгийн арчаагүй 10 баатар. Тийм ээ. Тийм ээ. Баатар чадтай. Өгш. Энэ нэгэн төрхтэйгээр яаж энд адлагдж ирсэн тухайга ярих баатар байна уу? Би ярий. За чи ярь. За тэмүү бүх. За яаж гоо? Манайха. Би өгөр их эцэг Чингис хааны гэр бүлийн зураачаар ажилддаг байсан. Зүрх. Эзэн хааны дэрэгдээс нь хараад зурсан шүү дээ. Өөх. Тэгсэн нэг өдөр эзэн хаа намаа дуудаад тэгдэг юм байна. Аа. Заасан мөнгөнд нэвсгэртээр чи дандаа хааны удмын улсуудын хөрг зургийг буулгах гэдэг юм байна. Тэгэхээр би 10-ын нэвсгэртээр заасан мөнгөндөр хасарч ажлынхаа хөргийг буулглаа. 20-ын заасан мөнгөндөр бүрт хатны хөргийг буулглаа. 50-ын мөнгөнд нэвсгэртээр их эцэг Чингис хааныхаа хөргийг буулглаа. 100-ын заасан дээр хэнийг дурсан гэж? Хэнийг? Өөрийгөө. Хэнийг хог? Эний хогвь. Харин тийм ээ. Болгоогоо ахуулаагүй нэг юм. Тэгэл адлагдсан да. 10-ын дараа би яаж адлагснаа ярих уу? За чи яаж адлаа? Них бахархах чинь биш ээ. Би энэ хараа муутаас бол нэлээ адлагдах юм аа. Уул хараа муутаага нууж агаад нэг хасалж ажилт зэрэг 2 хоног байсан шүү дээ. Байсан уу? Байсан. Тэгсэн. Гэдэг бид нар амарч зэргүүд амарч ирсэн чинь хасалж амжигт гарч ирээд зэргүүд мориноо уухаад ороод гэдэг. Бүгдээрээ морь мориндөө мордоод тавьчихсан. Би ч гэсэн мориндөө мордоод тавьчихсан. Э?
Тэгсэн хасарч ажны морь дээр мордод авцсан байлээ. Хасарч ажи явгүй үлдээд онигоо олсон. Телефон. Ичээ. Тэгсэн нүрд нь намайг зууж анчаад. Шүн халуураад. Нимээрээ. Тэгэн шт. Тэ дээрээс нь харамуутай. Явж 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 нэг мөг ирээ олоод. А гэртээ орсон чи харин мах чадсан бай. Гөрхи зууж анчилсан гэдэг мах чадсан байх гэж. Тэг махаа идээд. Сайхан унтаад өгс, нам унтаад өгс. Өгнөөс ирсэн харин хасрыг татсан байлээ. Асуу. Хасри орон дээ. Хасар гадаа оноод. Энэг эргүү юм надад солдуулаачсан. Тэгээд энд ирсэн дээ. Ад. Алуулаагүй юм аа. Тий. Алуулаагүй юм. Энэ дээ. Ари одоо та нар миний түүхийг сонсгоо. За. Бар бүх. Манай ардын дарга намайг татарын хааныг хордуулахар надад эмхтэй хувцсан өсгөл хатны дүр туйлгаа татар руу явуулдаа. Би татарын хаантай нэг үд шуулцлаа да. Надад цог барьлаа да. Намайг кофе уух хөглөр би нөөг шүдэг хилээ да. Эхлээд би зөрүүлээд танд тгэл хорхог байх ус баахгүй гэж. Тгэл айргүй юмс бас баахгүй гэж. Тгэл бууцоо юмс. Оо шэт би тэгж хэлээгүй юм байна айгуу. Ари та нар төөний хинтэй адилхан байсан гэж бодож байна. Өөртөө түн шиг мингэхгүй. Хотоо арилаа өрчсөрөө тэ. Тэгвэл миний хайртай бүсгүй мандар ухац баар гэл мөндөө. Мөндөө. На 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 на. Юувэ? Юу айлч ба? Юувэ? Оч. А. Амтлаг байгуулах юм уу? Эхөө. Ой ой ой. Тэгэл дуусаг байна. Тэгэл тэгж мэдхэд би түүнтэй тэмрэлцсэн бас үнсэлцсэн. Тэгэл оройн нэг оронд ороод баригдсан. Энг үтгээс өмнө гүгээд ирсэн те. Уулын чи даалгавраа биелүүлэх ёстой байж. Жохон л дутсан да. Харин тийм. За одоо энэ ярих хэл бүтэн өдөр болно. За яг сонсхий сонс. За. Өөр хэдөө хэлгүй юм да сонс. Ганцаар ганц хурдсан явжсэн юм уу? Аа нэг удаа явж байж. Жирэмсэн болчоод. Аа өлсөд. Өлсөд явж байж. Тэгээд өлснээс одоо бүжгэлсэн юм уу чи? Аа! Хуамар. Бух бух. Бухтаа таарад буга харамсан юм уу? Буга. Ямар мохой янаг өгдөг бог вэ? Тэ аа охин бог вэ чи? Хоёо ойлголцчихжээ шүү. Тэгээ яасан? Түгээр нү. Буга юу? Итс юм уу? Зэрлэг огоо яасан? Тэгээ яасан? Аа! Гитснээс чон гараад ирсэн юм уу? Аюу! Аа! Аа! Хачуу! Чон тайр ирсэн юм уу? Чон өрөөд ирсэн гэж юу? Чиний хагасан бүг бас чон хажуунаас нь ирсэн юм уу? Тэгээ яасан? Тэгээд аа! Аюу! Аа! Чоныг уу? Ох! Чон! Чон яасан? Аа! Намар юу? Юу? Чон хоёр хөлөө гаргаж ирээ алаа алаа гэсэн. Хөөс тэр нэг чондоос ярьж үтсэн юм саа. Оох. Тэгээ юу болсон? Аниул! Алаа алаа ау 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 ау. Оо сүүлээ хамжаад цугцсан юм байна. Тэгээ яасан? Ау! Оо аниул! Оо чихий дастаад хайсан юм уу? Амаараа юу? Ау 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 алаа алаа. Тэгээ яасан? Аниул өгтөөр гүйд. Аа! Аниул өгтөөр! Юу гэж байгаа бэ? Хэлгүй байж шил дөрхөрөө ямар муухай үгээр ордог хог вэ? Сайхан хөдлөө ярьж байна. Юу яасан? Үр ау! Ох чон чиний нохоо болоё гэсэн юм уу? Ох! На алиу! Би яагаад хөдлөө ярьж байна? Паас та тэрис ээ? Энд ч өш бараг яриад байгаа юм биш үү? Яриад байна шүү дээ бараг. Чон чон бараг яриад ачнаас ярилгүй яа. Тийм бай тий. Аа гэн. Эгэл яасан? Ариун! Ау ау аарай. Эгэл яасан? Оо. Аа ицэн баг. Их хэцэг Чингис хаан гараад ирсэн юм уу? Оо. Чи хааны хилийг огтлсон гинэ? Аа хилийн огтлцсан юм байна. Тийм байсан. Аа? Бат. Ой. Санлаа, санлаа. Шийч нэг үү? Шилүүг нь биш үү? Ой! Оноо!
Чилүүгүй юм уу? Ү тийм байж. Оо, чи одоо чилүүгэн байсан бол дөрөвнөөс аа гэж цаг алж байгаа орно. Өө тэлүүгэн гэж явчих. Баг ярьж байгаа юм чинь. Намаг тэлүүгэн гэдэг гэж бодсон шүү дээ. Тийш тэр. Сайн хөдлөж гарав яасан. Ийм яг худлаа ярьж байгаа таанд хилээд астуулсан юм байна. Агавчлаа. Агавхоо. Таны түүхийг одоо нэг сонсъё та. Та яасан? Их сонирхолтой байдгүй та. Юу? Э? Яасан? Яасан? Энэ алж өгөхгүй юу? Би нэг удаа 100 түм зэрэг дагуулад хэдий 100 түм татдуу. Хэ? 100 түм байсан уу? Эзгүй яах вэ? Басаа басаа бэ. Эгэд би 100 түм зэрэг дагуулад айснаа дарчгаад за 100 түм зэрэг бүгдийг нь ардаа дагуулад далайн ирэх тулж очиод энд бүгдээрээ буудлаа. Буудл байсан юм уу? Яах вэ чи? Амрахгүй юу? Аа, тэгсэн тэг цаанаас нэг зэрэг. Юу гэнэ? Наатаа хөөж явуул гэж хилчгээд далайн уснаас толгоондоо нэг хүргээд үүнээс цааш газар үгүй гэж хилээд хүүх хүйтэн нийслэл явуугаа. Хяв гэж үй? Аа. Хяв гэж үй? Эмэдгийн хөөстөл юм байдгийн. Тэгээд тэр ялтын баяр дээр ямар ямар хүүхнүүд ирсэн гэж. Ямар? Ямар? Хан улсын ордны тэргүүн ахайтан шилдэг тогооч Дэжэнгүн. Эн юу ч биш. Хятадын тэргүүн гик Хуан Чук гик. Намаг чи шүнжин мэг тунас мэг тунас гэл. Цогтой хоёр тунас. Тэгээд эн юу ч биш. Алладин явга жасмин. Энэ отагваа. Америкийн шилдэг хөөмж Lady Gaga! Тэгээд та яасан итэр та? Ягачгүй ягачгүй. Яг. Зүгээр л миний мөрөөдөл байхгүй юу? Хэн байсан? Тэнч байгаагүй. Оо итэр байгаагүй юм уу? Байгаагүй, ганцаараа л байхгүй. Гэхдээ 100 түмэн зэрэг яасан? Намаа хаяа явчих. Аа! Байц байц! Аг бүх дарга! Тэр тэнд юу гнэ гэж сонсохгүй байсан зэрэг тэр та юм уу? Тэр чи яг би. Оо, яагаас сонсоогүй? Яг л чигдүүлээ л байхгүй юу? Оо, манай чи гой гой усууд байгаа биз дээ. Харин тэ. Хэлгүй дүлийн сохор. Тэгэл би уулна. Хэрвээ намайг ингэж адалж байгаа бол миний хайртай бүсгүй мандарваа минь байдаг ч болоосгүй гэж бодож байна. Мандарваа гэж хэлдэг. Бүл сайхан бүсгүй би. А бөхөө. Мандарваа. Ха? Мандарваа. Хөй. Тарцаа. Үй мө. Үй мө. А энэ чинь нэг ойроос харъя байц тэр мандарваа гэж. Ойр чи шарахгүй бол юм арахгүй бас. Мандарваа. Ой надруу харцнаач. Үй. Өрөдчихсэн. Амгүй юм өрөдч байна уу мандарваа? Амгта. Амбуу. Чиний хитэн зэргүүд дайнд тулаанд явдаг юм уу? Хархнаа л тойрч суугаад хоо бацчих юм. Өөр бацх юм байхгүй. Явуулгүй яах юм бэ? Чи явах цагт болохоор бүгд л явна шүү дээ. Их хитэн хам биднийг ард үлдэж, өвгөд хөгшөд, нялхас хүүхэд охид эмсийг харгаж энд үлдээсэн мөс үү? Бой ёо, яваадч ч юм чаддаггүй биш үү? Юу ярьж байгаа юм бэ? Эр хүн байна да. Зэр зэрсэг гэдэг ах юм байна уу чам? Байлгүй яах юм. Ууй, над чи чиний хоол иддэг хоолны хутга болсон. Холооч идэн хүний тал шүү дээ. Өгчээ, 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 өгчээ гэдэг. Яана. Өрөвт мөр чамтан болтоо. Яасан дээ. Ээж байгаа царийг нь. Яа. Хүмс зүс нь юу ивдэ чаавас. Миний сэтгэл гоё юм зүгтээ. Яана. Ийм ирч гэж байдгүй бахан.
Энэс их нэр гэж хаана байв. Шүүрхи. Мандрава. Чи намайг харах тоолонд бол яах гэж ингэж хатсны муухайгаар харж үгийн муухайгаар хэлнэ. Би чиний нүдэнд орсон хог, шүдэнд орсон махлуугаа адил болж. Би чамайг бол үтгэлнтэй үсгүй. Голын усанд мандрава нүрээ толтоход голын жарахаа сэлхэн мартан хөвнөө гэж хүртэл дотор бодож явдаг юм шүү дээ. Мандрава. Зүр сэтгэл юм болоос мандрава минь. Хайр дурлаа надад өгөөч. Ух! Арчааг юм уу аг бүх яаж надад амшиггүй зөрөгтөгөр ийм үг хэлж чадчихна. Би ч бас муу сайн хэр хүн амшиггүй зөрөгтэй хэр хүн үү дээ. Яна чи өште аан гэд уун гэчи. Аа муу. Хи уун аа. Чи сонс. Миний зүрх сэтгэлийг хааны баг хүцаагаар эцгэнсэн бүлгөө. Чагатай бол хэрвээ намайг тоодгийн бол мандарва би түүнд охин бие тушаахад ч бэлэн байна. Цагаатай бол ирч чадал төгс. Эрдэм ухаанд саруул. Чинхэн Монгол ирийн шинжийг агуулсан үү мөнөөсөө мөн билээ. Би цагаатайг өдөр нь бодож шүлэн байнга зүгэлж байдаг. Аа юу вэ? Охин бие чи өмтөдөг. Ороод ир. Юу вэ? Гэс ороод ир. Ямар тэнхээ. Би чам хэлээгүй штий. Бүр ямар. Өтөр түргэн охин нэсэж өмдөд өгье. Би цагаатад хэлсэн. Мандрава. Чи юм бол цагаатай л хэм. Цагаатай хаа яах вэ? Цагаалгийн багавц. Би чи бор хүн шүү дээ. Чи намайг бороодо гэж болохгүй юу? Цагаатай хаан байдаг бүх юм над байж дээ. Юу аа? Мон бол мон бэ. Юу? Нөгөө мон байж лээ. Яна. Ислэн сахи хүний бие байж лээ. Би чи энэ хүн шүү дээ. Ээ чи. Юу юу? Юу ээ? Юу цогны өсөл байна. Ямар? Юу юу? Ийм тэнэг байх гэж. Мандрава. Ийм юм бэ? Аа! Мандрава. Юу гэ? Миний найз чи юу? Аа. Мандрав. Чи сэ охин наса үдийн гэж хэлсэн. Тэр үгийг хамаагүй тогломд хугаар хийж болдгийн бич. Үе энэ то. Дээд чирээ таачихно. Өнөж гутарсан аг бүх би явнам. Яна, мой чи наад хүчмө болч. Ямар ядаргаат юм бэ? Юу гэдэг юм чи? Зүрх сэтгэл аг бүх чамд өгөөдөн хурдан түргэн автахгүй гэн. Чадахгүй. Юу ч вэ намайг сая? Ямар ч их чи хурууч ялдам хүн бүсгүй вэ? Явж онон голны усаас хамтдаа уугаач гэн. Тийм бэ. Яадаг гинэ юу гэсэн бэ? Анан голын бургасанд нойл жимс ихэс гарах ихэр гарсан байгаа. Явж амаараа жимс төөж өгөөч. Яана. Ямар тэнэг ирэхээр юм байдаг байна. Мандрава. Чи тэнэг чиний найз чи бүр тэнэг. Мандрава. Яана. Би чиний энэ байдлыг хараад чамд хайрлаж дурлах битгий хэл миний бүр хоёр нүд хорсоод байна ойлгож байна уу? Тэгээд миний нуруу дээгүүр өтгөрхөө бас гүгээд байна. Өтгөрхөж дүүдэх үү? Ямар тэнэг юм бэ? Нүдэнд бүү үзэгд тэнэг минь. Мандрава. Мандрава. Маги. Хайрыг гомдосон хүн жаргасан гэж би дуулаагүй Мандрава. Халуухан шинэ мартлаа да Мандрава. Өнгө тагсан амьдрал өөдөлсөн гэж би дуулаагүй. Сэтгэлээс урамсан хүнийг жаргасныг би үцээгүй. За яах дээ яах. Арчааг маг бүхий эндүү дарамжиллаа та. Энэ хүний дарамжилсан энэ хүн өөдөлсөн юм да Мандрава. Иорлаа Мандрава. Надаар дутнаа Мандрава. Алтгийн муаг бүх ингээд Монгол утлаа аваад явъя да.
Сэлмэйч. За яах. Өнөөдөр мандарвач намаг үл тоож байгаа боловч хочмийн нэг өдөр миний үлэм мэд сөгдөж надад хайртай болох цаг ирнэ гэж аг бүх үед шамайг хайрын нэгэн хараалаа. Энэхүү хайрын хараал үргэлжилсээр энэ цагт дахин эргэж ирснийг хинч тааж мэдсэн бай. 2012 он. Цэргийн улсууд гэж та нар хүүхдийн дуудлаа зогсож байдаг маа. Ээ цэргийн дуу. Бидний галзуур. Цэргийн дуу. Бид уудлаа. Тий ч. Цэргийн дуу. Би энэ дуу гэж хүүхдийн ордон тогтоод дуулдаг байсан юм. Хүүхэд насанд хөргөж өгдөг. Гал тэрэг хэрвээ байдаг бол цэргийн би чинь ингэж бодгоор. Цэжин дотор гал дүрсэн. Тэр ийм сайхан, тийм сайхан. Цэрэг насаа би. Хайрчана би тэ байц яалч хүүхдийн дуу да цэргийн дуу өнөрөд дуулах юм хүүхэд насан төргөж өгдөг гал тэр хэрвээ байдаг бол хөрг бичнэ ингэж бодхоор цэжин доктор гал дүрсэн ийм саха тийм саха цэрэг насаа би хайрчана толгой гүйдэх юм өөрөө дуулах юм. Бүгд нас түргэж өгдөг. Гал тэр хэрвээ байдаг бол цэрэг би ч юм уу. Цэжин доторгаар дүрсэн. Ийм саха, тийм саха. Цэрэг насаа. Цэрэг. Хайрч юм би. Би. Цэргийн дуу юм байна. Тийм. Харин тийм хэлээд авчир. Тийм байна. Би бол толгой хэрэгтэй байсан юм уу? Яа энэ эсвэл бол хүүхдээч том болоод цэргийн мэрэгчтэй болсон үний тухай дуу юм болов? Тийм баху. За эсвэл энэ цэргийн хүмүүсийн хүүхдүүдэд зориулсан дуу юм болов? Тийм ч байхгүй. Эсвэл цэргийн мэрэгчтэй хүн хүүхдээ цэцэрлэг хүч боонор цэргийн ажил руу явсан үний тухай дуу юм байна. Тэгсэн байлгүй. Харин би үзэлтэй. Бүгд нас түргэн жоод гал тэр хэрвээ байдаг халтны цуунд цэрэг би чинь ингэж бодлоо. Цэжин дотор гал үрээ. Дин саха. Дин саха. Цэрэг насаа би. Айлгийн ма ингээд казармлаг орсон юм байна. Тийм байна, тийм байна, тийм байна. Цэргийн дуу юм байна. Тийм байна. За. Тийм маргаа маргаангүй юм байна, тийм байна. Хом хом. Чинаа бакад ясэ. Нэ бакад өмс готломш чаддгүй төрөлхийх. Удмаар өмс чаддгүй хамраас ус гараад байдгийг. Яасан гинэ? Хамраас ус гараад байдгийг готломш чаддгүй. Яасан би, яасан бэ жаа. Зүгээр шүү дээ. Бат. Байгаал. Би таны хаан асыв бэ. Энд цэрийн агт дээр хараад гарч ийл гарав. Гүү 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 гүү. Хасыв бэ. Юу яриад байгаа бэ? Хаан. Хаан юм би санаа санаа санаа. Чи яагаад хөдлөмсгөө нэ? Хамраас ус гараад байдгийг. Хаан асыв бол хаан. Жайдам гүү. Аймаггүй. Отойх гэж аймаггүй. Отойх. Жэл амгий. Аймагтай булганых. Хинтээ. Төв аймаг. Та. Ээж хөвсгөлийг хэлдэг. Хаан харсан юм байна. Та нар шоронд орж ирсэн үү? Үгүй. Та. Үгүй. Тэгээд эрүүлжүүлж ирсэн үү? Аа. Тэгвэл эрүүлжүүлэхэд харахгүй юу? Ийм байх. Ийм байлгүй. Бүгдэгтэй жаа би хөвсгөлд эрүүлжүүлэхэд ороагүй булганд л орж ирсэн шүү дээ.
нээрээ би болгонд өгсөн гэж ирүүлж өгдөгөө. Мөрөнгөөс ингэж яваад ирүүлж өгсөн. Хаан харсан юм бол би таныг харсан шүү дээ. Хаан өглөө ойлгож орлон таарсан. За за за. За. Нэг хасан баа. За. Яг энэ үйл явдал хурдан болж исэн юм шиг тань санагдчихэв үү? Харин тань тэгээд байдаг шүү дээ. Бид нар таа тэгээд байдаг. За тэгвэл бид нар яг зурсан зураг төргөрөл явж байна гэсэн. Аа шүү. За хэн зураад байгаа? Бурхан зурхгүй юу? Бурхан гэхээр би над руу хардгийн. Энийг намаа бурхан гэж бодсон шүтцэн амт байна. Оо моо. Байлгч барах уу? Би. Онц хилч. Баяр та. Байлгч тэмүүч. Би. Мэргэн бууч. Баярлаа. Байлгч төвчнөр. Би. Онц хилч. Thank you. Танк их цохоод агаа. Үе гадаадаар баярлаа гэж явахгүй. Аа тэгэл солиороо давсаар солиордгэ. Байлгч онон. Би. Сахилт 10 хоног. Баярлаа. Оо яач юм бол? Чи сая Марс тактикийн гүйлтэн дээр ардаа гүйжсэн цэргүүдийн нүдийг сохлон галдсан байлаа. Араас гүйцгээд эсэ. Тэгэхээр нь хөднийхөө хурууд хайр гатгачаад ингэ шидчихсэн хөлөрөө. Хөлөрөө шидсэн юм уу? Тий. Гараараа шидсэн байх гэж бодсон. Ясан могод яг газар сэдэжтэй явтгий. За, баруун тийш. Ягсаал дуу гаргаад алхаад. Ийсэн хүрчөөдөө. Наа дооныхоо учрыг олоорой та нар. За. Хүш яглаа. Би нэг сайхан аацтай шил хийчтэй. Ороо дуучаач. Чи бүр ханиалгаад л шүү. За баярлаа. Миний өгсөн витаминуудыг ууч байгаа үсттэй. Ой баярлаа. Хамаагүй витамин ятраарэ. Би юу яах юм бэ? Тусал хийчих юм уу? Йоо. Яагаад миний араас ингэ гүгэд байгаа? Хүү яа. Витамин ихдүүтэй байна. За яшгаа шиг. Нараас олоо. Аа. Одоо би энэ туслыг хаана хийх үү? Манаар л хийх гэж. Витамин хаана уух үү? Манай Арца хаан уух уу? Манай! Чи бүгдийн манайд, манайд, манай! Намайг нэг гэртээ авч болж байгаа бол янзлчих гээд байна. Ой! Би тийм амир янзлуулч маа харагдаад байна. Юу амир? Би ч мас эрх үн шүү ээж аваа энэ захиас байна. Хаан хитсээ ирнасаа утгүү. Хинтээ хитвээр сар өдөр зурлагад наганд гараг ирхсэн тоолол ямар жилтэй хүнтэй асуудал байгаа шүү. За баярлж байгаа шүү. Энэ сэтгэл болгонд чинь баярлж байгаа. Ойлгосноо би одоо энэ сүлийн үед айгаад идэх болчиход байна. Яа. Дээр нь энэ хитэн цэргүүдийг урд тавьчихад харсан чим шиг хараа үчим шиг. Тэгээд бас гэртээ явал оронгууд энд ч цай буцлаад энд ч хоол буцлаад тэгэл цааш явангууд орцсаатай нэг л гэр цэвэрхэн янзлах хааж байгаа юм шиг, янзлах хааж байгаа юм шиг. Амьсгал санагдаад байна шүү. Үс нэрээ алуу. Йоо. Чи унтж явахдаа их хөөрхөн ирдүүтэй харагддаг юм билээ. Аваа Симон! За, юу хэрэг? Янзлаа ийцсэн биш үстэ! Юу хэрэг даа? За, тийм мэдрэлгүй унтаад байна яа. Бас хаан унтж байгааг юм хараадхав. Би орчгүй л гаргачих хүмсийг авсан. Чи яваад байгаа юм уу? Тий. Би нэг удаа бакал дотор хуурч удаа байгаа бакал дотор. Би дээр нь итэр байж байгаа цохоор ийн оо тий. Нэг ангиг хэлээ байхгүй. Паах. Чи миний үсмэсээ идсаад байгаа юм уу? Тий штэ. Сахал махал. Би бүр гайхаад ирсэн байхгүй. Сахал урах гэж байсан л үс урах гэж байж л. Өсөл зогсчихлоо гэж бодоод байсан. Хамаг их зогсчихлоо гэж бодоод байсан. Чи яваад байгаа юм уу? Золтоо. Би ч бас хэрэг юм шүү дээ. Үсэн жигэд авцсан. Аа, цаал усны өрөө ийдсэн. Бас ам сонс нурга дундуур найх майк татсан. Аа, яна. Бас хэрэг юм шүү дээ бас. Замсны захын хэрмэртэй бас. Тийм ээ зүгээр. Тэгэхгүй тэгээд нэг цэгийн дотор нэг арилгацсан сонгон шиг явдал яваа. Хаан арилгуулсан нь мэддэггүй. Оо, манай гата. Мохо хагнад. Муу хараа гонгнод муу юу яг. Араа солонго. Аа. Энэ танил талаа одоо ажилд авдгаа болимоор биш. За яач юу? Э наад хүн ч тэл муутай юм биш шүү. Тэгээ дээр нь миний машиныг барина. Би нэг л өдөр аваар торно шүү байг бол. Явж байгаа. Нух нух гэ
гэж хэлж чадахгүй тэгэл доош орох. Юу муу яртай. Аа. Чамайг нэг мөргөнө тихгүй ээ. Одоо чиний ажил суухгүй шүү. Яг. Би юу ч юм бэ түүний левч автай гэдэг чи юу яриад байгаа. Мемин бацаач гэнэ үү? Үцгээд нүгөө. Оо, хөрхэд. Зүрх сэтгэлээ өгөөд энэ авчиж болтгоо мүү гэж байна. Үцүүлж байгаа нь тэр орчуулж байгаа нь тэр ёо. Одоо ийм зүрх сэтгэлөө. Тийм. Годмар дүр ийм хүн юммар юм биш тийгэл аа. Яаж байгаа юм зүрх сэтгэлтэй явж байгаа гэвэл. Оо. За тамаар залахгүй шүү. Яаж вэ? Юу гэнэ? Худлаа юм бэкпэк залуучуудаар яа дээ авлуулах ой. Гайгүй би чамайг нэг сургуулийн сумаар буудлаа гайгүй ч. Энэ намайг танд харах болгондоо гэдэг аахгүй. Юу гэнэ гүзээтэй үй үй унгана гэнэ. Хаа намайг унгаж байгаа ярьсан юм бэ? Гайгүй би. Аглоо? Батал хэлж байгаа болохоос үнөөг шүү. Би бол нэг юм чамд ойлгуулах гад ядх юм. Чи намайг ойлгодог ч юм уу, үгүй ч юм уу. Чи санаж байна уу? Анх улаалын цастаар очиход чи би тэнд эмчээр очижсэн. Тэгээд дараа нь дорно одоо энд. Хай мэдгүй. Би бас тэний хүн биш шүү дээ, нарийн сонгоо. Чи намайг дислэх цалтаа байхад л миний хажууд байсан. Өнөөдөр би Ахмад боллоо, бас л миний дэргэд. Ягаад чи үргэлж хамт тааж байх юм шиг заавал тэгэх ёстой юм шиг эсвэл би чамд нэг өртөө эсвэл чи надад нэг өртөө хүн шиг санагдах юм битгэв битг мандрава хингсэн бэ юу чи хэлсэн би хэлсэн үү чи сая намайг юу гэж дуудсан бэ мандрава гэсэн юу гэсэн бэ битгүү мандрава ч юм уу сонь нэрийг ман Ямар дарва? Мандрава. Юу ийд юу гэсэн үг? Үтгүй юм. Би борж. Нараас л боо. Юу? Одоо чи бид хоёр ямар чаох хөөгдөд биш те. Би эрийн цэнт төрлөө. Чи эмийн цэнт төрлөө. Ой. Эмийн цэ гэж юу гэх юм? За, цэл бол цэн штэ. За, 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 за. Айдал насны айдал хүйсэл цэнт төрчихгүй юу? За, за. Ээж аав нар ингэж ярьдаг шүү дээ. Өөгч биш, булчирхайч биш битгий бай гэдэг. Ястал үнэн үг шүү. Хоёла нэг өдөр судар харж агаад хөрмөө хийв яасан юм? Болохгүй юм байхгүй шүү дээ. Мандрава. Юу гэдэг юм би тэрүүнээс хойш? Э? Дарвал гэдэг. Ямар учиртай нэр юм? Мэдгүй. Хаанаас бодож гаргаж хэлээд байна? За яах вэ би яа? Амд л орж ирээд ахгүй юу? Ер нь би чамайг мандрава гэж болохгүй юу? Түл би чамайг аг бүх гээл та. Ямар бухаа? Аг бүх. За мэдгүй ээ амд нэг тийм үгэл орж ирээд. За тэгээд чи намайг аг бүх гэж хэлсэн юм. Би чамайг мандрава гэж бодчих. Бодчих тээ. Өнөг цагаан тарах үед гараас чинь хөдлөө. Хамтдаа байвал болох.